Сэмэтрэно энэ байна. За, та бүхэндээ Илчилт намын дөрөвс уншчих гэж бодсон юм. Тэгэхээр маш олон хүмүүс Илчилт намыг нэг уншдаггүй. Илчилт нам дээр маш хилчилтүүд байдаг байгаа. Тэгээд Есүс Христтэй холбоотой илчил бүр их байдаг. Тэгээд заримдаа ойлгохгүй болохоос олж уншдаггүй гэж заримдаа ярьдаг. Тэгтээ тийм биш л те. Уншсан Илчилт нам маш гоё нам. Тэгээд та бас Илчилт намыг уншаасаа гэж хүсэж байна. Тэгээд Тэд дээр би сүнс дотор байв, элчил дөрөв. Хавтан тэнгэр цинти байсан бөгөөд цинти залгагч нэгэн байв. Залгагч нь хас чулуу модар эрдэмтэд үртэй ажээ. Цинтиг нь маргад эрдэмтэд үзэгдэх солон хүрээлжээ. Цинти эргэн тойронд 24 цинти байх бөгөөд цагаан овц мөссөн толгойдоо алтан гэмтээ 24 ахлагчид өнөөх цинтинүүд сууж байваа. Цинтинээс аянгийн гэдбаа нэгжийн тэнгэрийн дуу гарав. Бурхны 7 сүс болох 7 дэлгүүр цинти өмнө асаж байв. Цинти өмнө болор адил шилэн тэнгис байлаа. Цинти дунд болон эргэн тойронд нь 10 уртта 4 нүдтэй 4 амтан байх ажээ. Тэгэхээр энэ тухай болор мэт тэнгис ялангуяа яг бидний эзнийг магтах үед эсээ цинти дээр болж байгаа зүйлүүдийг заримдаа хардаг. Манай сүм яг магтан дууны хувьд маш их тийм оршихуй болгодог тийм сүмэлтэй. Магтаад эхлэхээр л ингээл оршихуй шууд аваад ирдэг. Тэгээд яг одоо тийм сүм дотор магтаж байгаа боловч эзний сүнтий өмнө магтаж байгаа юм шиг тийм сэтгэл надад маш их дүртгэл дөө. Ялангуяа энэ болор адил шилэн тэнгис байгааг шилэн энд ингээд гулгаад байгаа юм шиг санагдаг тийм үед маш их байдаг л да. Тэгэхээр эзнийг магтах үед үнэхээр эзний оршихуй маш их орж ирдэг байгаа. Тэгэхээр тэр нь бол маш чухал. Тэгээд Лук 15:10 гарай л да. Би танарт хэле. Мөн үүний адил гэж алдагдсан зоо 10 зоосоо нэг олоод баярлж байгаа юм гэдэг тухай гарч байгаа. Нэгэн нүгэлтэн гимшвэл Бухны Тэнгэрлэгчнэрийн оршихуд баяр хөөр болно гэв. Бухны Тэнгэрлэгчнэрийн оршихуд баяр хөөр болно. Тэгэхээр яг одоо Иесусыг хүлээж авах тухайн хүн цай мэдээрээд эсвэл ингээд холдсон байж аваад буцаад эзэн дээр ирээд гимшээд буцаад одоо бүхнтэйгээ хурж очих үед ингээд би ингээд Иесусыг хүлээж авч гинэ гэж хэлэх эсвэл одоо гимшээд буцаад ирэх үед ингээд дээр бүр ингээд бүрээ дуураа тэнгэр нэгжийн нээд ингээд бүгд магтж байгаа бүр ингээд тэнгэр магтж байгааг би шууд сонсдог тэгээ бас хардаг л та. Үнэнхээр гайхамшигтай дүр өмнөөс нь бүр баярлаад тэгээ тэр хүн бол харахгүй байдаг ч гэсэн маш баяр хөөрөг л мэдэрч авдаг байгаа. Тэгээд бидэнд нь ер нь л ариун сүсээр дүүрэх үед хүлээж авах үед ингээд ер нь бол бидэнд нь өөрчлөлт маш их ордог. Бидэддээ нүдэн дээр хүртэл хаарч нүүр нь өөрчлөлттэй байгаа л та. Тэгэхээр тухайн үед бол тэрийг би мэддэггүй байсан. Одоо ингээд улам л ингээд сүнсээр дүүрэл ялангуяа сентийн тухайн ойлголтуудыг маш их мэддэг болоод эхлэхээр дээр одоо 3 дугаар чинь үнэхээр ямар их баяр хөөр болдог вэ гэдгийг харахтаа үнэхээр баяртай байдаг. Эфес 5:18-20 харъя л та. Дарснад бүс сохтуур ингэвэл дураараа дүргэж байдлаа автагдана. Харин сүнсээр дүүрэн байж дуулал, махтуу ба сүнслэг дуунуудаар нэг нэгэнтэйгээ ярилцаж, эзэнт хандаж зүрхэндээ дуулж, айдуу зохоох түнгэж. Бурхан болон эцэгт бүхний төлөө бидний Есүс эзэн Есүс Христ нэрээр үргэлж талархал өргөө гэж. Тэр бид нар үнэхээр сүнсээр дүүрэн байх хэрэгтэй. Сүнсээр дүүрэн байх үед заримдаа яг ингээд өвдгийн сохтуу хүн шиг тийм байх байдаг л да. Бүр гуйв тавиад явж чадахгүй ч үе байдаг. Сүнсээр дүүрэн байх үед бүр галзуу юм шиг инегээл тэг баярлаа тийм үе байдаг. Маш их одоо сүнсээр дүрхэд онцгой сонирм бүжиглэх юм уу, магтан дуулах, эцэг мах шиг магтаж байдаг байгаа. Тэгэхээр бид нар үнэхээр эзэнт хандаж зүрхэндээ дуулж айдуу зохоох хэрэгтэй байгаа. Тэгэхээр урлагийн салбар бол 7 өндөрлөгийн нэг л дээ. Тэгэхэд хүмүүс 7 өндөрлөгийн тухай ярьдаг бол 7 өндөрлөг дээр ингээд бодсон сууд эзэлсэн байна гэж ярьдаг. Тэгэхээр урлаг соёл ялангуяа магтан дуу энэ зураг энэ бүх салбар дээр бодсон сүнсний оршихуй ноёлол маш их байдаг л да. Яагаад вэ гэдэг юм бол урлаг бол маш хүчтэй салбар. Магтан дуу бол маш хүчтэй салбар байхгүй. Магтан дуун дээр яг эзний дээр магтах үед үнэхээр эзний оршихуй бууж газар үнэхээр тэнгэр холбогдож байгаа юм шиг мэдрэмж надад төрдөг. Тэгэхээр тийм учраас бүр ингээд ноёлцсон байгааг би мэддэг. Яагаад тэгвэл би бол урлагийн салбарын хүн биш гэдгийг та нар мэднэ, математикийн хүн. Гэхдээ нэгэн найз маань одоо нэгэн багш байсан л да. Багш найзтай албад 2 жишээ байгаа. Нэгэн багш урлагийн салбарын хүн.
Тэгээд насаараа зураг зурсан алдартай зураач хүн. Тэгээд яг одоо хор тавдар тусаад үхэх болсон байгаа. Тэрнээс өмнө би ингээд хизээж зураг зурж байгаагүй. Одоо мэрэгжлийн зураач биш, бараг зураг Хавьеско мөртлөө тэдгээр хүмүүсийг аваад би сургаж сургамаар өгнө гэж хэлсэн. Тэгээд түүний эцгийнх нь одоо хүсэл болж ингээд 10 эмэгтэй сонгоод би нэгэнд нь сонгогдсон байдаг. Тэгээс найзыгаа урьсан байгаа. Тэгээд найз маань ханижлаа алдсан, маш хэцүү байсан. Тэгээд найзтайгаа цаг өнгөрөх хэрэгцээтэй. Тэгээд миний найз зураг зурхгүй гэсэн чинь тгийгээ зөвшөөрсөн байгаа. Ингээд би бараг жил 2 жил шахуу одоо юу гэдгийг 7 өдрийн 3 өдөр, зарим өдөр бараг 10-аад цаг, зарим өдөр бол бүр 95 6 цагаас ер нь л хамгийн багадаа 6 7 цаг, 7 өдөрт нэлээд олон цаг ид бараг 30 цагийг зураг зарцуулсан. Ингээд бүтэн жил чингээ явсан. Тэгээд дараа нь ч сүржлүүд нэлээд зураг зурсан л та. Тэгээд одоо урдан дотор сууж яхад бүр ингээд маш тийм хүлээс байгааг мэдэрдэг байсан. Хүмүүс нь маш гэрт насурдаг. Тэгээд бас дээрэс нь маш тийм бөө одоо тийм ёог ялсан ч гэдэмэр хичээлдэг. Маш сүнслэг бослоод мөртлөө ингээд яг жинхэнэ одоо эцэн бүхнээ танихгүй мэдхгүй байгаа төөрсөн бодлсон байгааг би олж харж ирсэн. Тэгээд ингээд жишээлбэл бөөгөр хичээл одоо тийм бөө нэг тийм хүн зураач орж ирчээд чи надаас айхгүй байна уу, чи яасан айдгүй юм хтэй, хэр болгоны хүн айдаг штэ, чи айхгүй байна уу гэд дотор нь бүр сүнснээ ярьж исэн зүр ирүүл үйдэ. Тэгэхээр урлан дотор ингээл ороол яг ингээд залбирал ингээд яваа. Тэгэхээр урлагийн салбарын төлөө маш залбирастай юм гэж хардаг. Тэдрээс гадна урдгийнх ингээд пивинийг ингээд доош нь ингээд тэр хин хинч штэгээд тийм сүнс бас их ажилтдаг аа. Эвлэлт нь нэгдүүлдэггүй, хамтарч ажилтдаггүй тийм сүнс их байдаг аа. Тэгэхээр урлагийн салбарын төлөө бас залбираа. Бид нар одоо ер нь бол үнээр магтан дуу эсний оршихуг ингээд дайн одоо үгдгийн дайнд орхосом бүрэн өвлөдөгтэй тэрнтэй адилхан магтан дуу бол эсний оршихуг буулгадаг. Эсийг магтах үед ерөөсө тэнгэрт дандаа эсийг магтаж магтан дуу явж яддаг байгаа. Тэрийг сайн бас ойлгох хэрэгтэй. Баг бүгд эзнийг ингээд магтаж яддаг байгаа. За жишээлбэл Элчилт намын 5:8-11-ийг уншъя л та. Түүний хуулмал номыг авахд 4 амтан болон 24 ахлагч нь хурганы өмнө унцгав. Тэд бүгд тус бүр ятга болон утлагаар дүүрэн алтан савтай ажээ. Тэдгээр нь ариун хүмүүсийн залбирлууд юм. Тэд шин дуулж хуулмал нам авч латсуудыг нь эвдэх зохистой таам уу. Учир нь та нэтлуулсан бөгөөд бүх овог хэл арт хүмүүн болон үндтүүдээс хүмүүсийг бурханд өөрийнхөө цар худалдан авч өгсөн билээ. Та тэдний бидний бурхны төлөөх хаанчлал ба тахилч нар болгосон. Тэд дэлхий дээр хаанчлах болно гэцгээж байла. Би хард сентийн амьтад дахлагчдын эргэн тойронд олон тэнгэрлэгчийн дууг сонсов. Тэдний тоо түм түмээрээ мянд мянгаар ажээ. Тэд чанг дуугаар нийлүүлсэн хурга, хүч баялаг, мэрэгэн ухаан, сүр хүч, хүндлэл, алдар ба магтаалыг авал зохистой гэцгээж байла. Тэнгэр шт газар дээр, газар доор, тэнгис дээр байгаа аливаа бүтээгдсэн юмс болон тэдгээр дотор байх бүх юм сентийн залгчд ба хурганд магтаал, хүндэтгэл, алдар сүр хүч нь уян үйд байх болтугай гэлцгийг нь би сонсов. Дөрвөн амьтд нь амен гэсээр байла. Ахлагчд унаад мөргөв. Тэр үнээр ингээд дээр маш олон магтан дуу ингээд магтаж бодсыг яг ингээд би эзнийг магтах үед ингээд яг энэ хүмүүс дотор ордог байгаа. Ороод ингээд хардаг, нэгэн хол зохтдог, заримдаа ойрхон зохтдог. Байхандаа сэнтэр ойрдчихсан юм шиг яг ингээд магтах үед хичээдэг байгаа л да. Тэгэд үнэхээр одоо үнэхээр эдгээр ахлагч нартаа, тэр тэнгэрлэг нартаа магтах үед бүр ингээд хариус цэвэрлэгддэг байгаа маш их. Тийм учраас бол үнээр та бас эзнийг магтах тун та магадгүй ямар ч авиаско дуу хоолойч нь онцгүй байсан ч хамаагүй эзнийг магтах тун. Ядвал бурханд үнээр тэр нариун сонсогдно. Бурханд тэр нь сайхан сонсогдно. Тэгээ үнээр эзэн магтаалык авбал зохистой нэгэн гэдгийг би тийм мартаараа. Тэгээд аль болох эзнийг магтаж байх тун, талархаж байх тун. Баярлаа. Тэгээд урлагийнхний төлөө сайн залбираа. Бүх хүлээс нь тасран унах болтугай. Назар Иесус Христос нэрээр үнээр Монголын дээр байгаа тэр урлагийн салбар дээр байгаа ноёлж байгаа бодлог бүх сүнсүүдийг хөөн зайлуулж назарын Иесус нүд чинь нэгдэх болтугай, урлагийнх нь нэгдэх болтугай, эзнийг бүгдээр нь магтах болтугай, эзнийг магтан зурх болтугай, магтан дуулах болтугай, магтан хаа сайгүй магтах болтугай. Эзэн Иесус Христос нэрээр.